Арис салон бүсгүйчүүд та бүхэндээ арьс өргөх гуаша Япон массажаа санал болгож байна. Гуаша массаж нь нүүрний орчмын цусны эргэлтийг сайжруулж, арьсны өөрөө өөрийгөө нөхөн төлжүүлэх үйл явцыг дэмжсэнээр арьсыг уян хатан, толгор зөөлөн болгож, үрчлээ үүсэх, унжих үйл явцыг удаашруулан, ингэсэх болон арьс арчилгааны бүтээгдэхүүн хүлээн авах чадварыг нэмэгдүүлэхээс гадна тунгалгийн булчирхайг цэвэрлэж, нүүрний хаванг бууруулдаг. Та гуаша массажийг хийлгэсэн даруйд л үр дүн нь тэр дороо мэдрэгдэх болно. Манай хаяг Улсын их дэлгүүрийн ард 9 дугаар байр Айрис салон. Захиалга өгөх утас 8825 тэг 2 42 77 30 11 88. Айрис салон.